Монгол ногоо. Хүнсний ногооны тогтвортой үйлдвэрлэл, маркетингийн төсөөл. Монгол улсын хүнсний аюулгүй байдлын бодлого, эрх зүйн орчноо Монгол улсын үндсэн хуулийн 2 дугаар бүлгийн 16 дугаар зүйлийн 1 дугаар заалт хүн амьд явах эрхтэй гэсэн суурь зарчим, Монгол улсын нэгдэн орсон хүний эрхийн түгээмэл тунхаг, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлого, хүнсний тухай, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хууль болон холбогдох бусад хууль, тогтоомж, дүрм журам, хүнсний чиглэлийн үйл ажиллагаа, салбарын харилцааг зохицуулж байгаа эрх зүйн актаас бүрдэж байдаг. Хүнсний аюулгүй байдлыг хангах асуудал нь салбарын төрийн болон төрийн бус байгууллагууд хоорондын ажлын уялдаа хувийн хэвжлийн идэвхтэй оролцоог шаардсан салбар дундын зохицуулалтын шинжтэй бүх нийтийг хамарсан чухал ач холбогдолтой. Монгол улсын хүнсний ногооны дотоодын хэрэгцээний тодорхой хувийг хангах, нутагчсан сортын сайн чанарын үр, техник технологиг нэмэгдүүлж, дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, өрхийн болон жижиг тариаланчдын орлогыг нэмэгдүүлэх, хүнсний ногооны салбарын бодлого, хууль эрх зүйн орчныг сайжруулах зэрэг олон талын үр дүнг нэмэгдүүлэх зорилготой. Хүнс, хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамны захиалгаар Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэй Монголын хөдөөг шинчилхийн төлөө фермерүүдийн холбоо төрийн бус байгууллага, фермер эмэгтэйчүүдийн холбоо төрийн бус байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага хамтран хэрэгжүүлж байгаа хүнсний ногооны тогтвортой үйлдвэрлэл, маркетинг төсөл нь 2016-оос хэрэгжиж Монгол улсын хүнсний ногооны тариалан эрхлэгчдэд төдийгүй салбарын бодлого, эрх зүйн орчныг сайжруулах, хэрэгжилтийг хангахад дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа нь уг төслийн үр дүнгийн томоохон илрэл болж байна. Бага талбайд хүнсний ногоо тариалдаг ногоочид болон хүнсний ногооны үр үйлдвэрлэгчид Улаанбаатар, Дархан, Эрдэнэт, Мөрөн хотуудын гэр хорооллын өрхүүд. Хугацаа 2016-аас 2019. Хамрах хүрээ, Төв аймаг, Сэлэн аймаг, Увс аймаг, Дархан уул аймаг, Орхон аймаг, Улаанбаатар, бусад аймгийн 12 сум. This year we are celebrating the 55th anniversary of the Mongolian-Swiss diplomatic relations, but also the 15 years anniversary of the SDC presence here in Mongolia. And it's very satisfying for me to be celebrating this anniversary with concrete achievements. As a vegetarian myself, the Veggie Project is very close to my heart. And if I think about the harsh climate of Mongolia and also the short vegetable production seasons, it's very good to see so much progress done in the national vegetable production. For instance, now seeds of main vegetables such as turnip, beetroot and carrots are now all produced domestically by farmers. And these vegetables will be fully supplied to the market by local farmers in a couple of years. За Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр Монгол төмс хөтөлбөр гэж 2004-өөс одоо 2015 оны хугацаанд 11 жилийн гэж амжилттай хэрэгжсэн төсөл байдаг. За хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны бас захиалгаар энэ Монгол төмс хөтөлбөрийг цаашаа Монгол ногоо хөтөлбөр болгож ингэж өргөжлүүлэхээр хүсэл тавьсан. За энэ хүсэлтийг бол Швейцарын хөгжлийн агентлаг бол хүлээж авч одоо Монгол ногоо хөтөлбөрийг бол амжилттай хэрэгжүүлээд ихний 1-р үе шат нь бол ингээд дуусч байна. За ер нь энэ цаашдаа энэ хөтөлбөр бол одоо үргэлжлээд явуулъя гэсэн ийм одоо бодлого төлөвлөгөөг бол бид нар бас дотооддоо барьж ажиллаж байгаа. За Монгол ногоо хөтөлбөр хэрэгжснээр бол одоо шин сортын ногооны үрийг Монгол оронд нутагшуулах тал дээр бас олон ажлуудыг бол зохион байгуулж байгаа. Маш олон төрлийн хүнсний ногооны үр сортыг одоо Монгол оронд нутагшуулж цаашдаа одоо хүнсний ногооны хангамжид одоо мэдгэдэггүйц нөлөө үзүүлэхээр ийм арга хэмжээг бол авч ажиллаж байгаа. Үйлдвэрлэл. Сайн чанарын үр шалгарсан сорт дэвшилт технологи, ноу-хауг үйлдвэрлэл нэвтрүүлснээр хүнсний ногооны дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ. Монгол ногоо төслийн хүнсний ногооны үйлдвэрлэл гэсэн 1-р бүрэлдэхүүн хэсгийн хүрээнд хүнсний ногооны сорт сорилт үр үйлдвэрлэл гэсэн одоо шинэ ажил хэрэгжиж байгаа. Өнөөдрийн байдлаар бараг 30 сортын шинээр туршиж үйлдвэрлэл нэвтрүүлээд байна. Дотоодын хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх юм хэсэг байдаг. За дээрэс нь хүлэмжийн ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх чиглэлийг маш олон төрлийн ажил хийдэг. Жишээлбэл одоо шинэ сортын үр нийлүүлэх, ургамал хамгааллын асуудал дээр нь одоо судалгаа шинжилгээний ажил хийх, шинэ техник технологи нэвтрүүлэх ийм ажил одоо хүнсний ногооны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх гэсэн энэ бүрэлдэхүүн хэсэгт хамаард юм аа. Тариаланчдад энэ шинэ техник технологиг сурталчлах маш олон төрлийн сургалтууд, туршлага судлах аяллууд, гарын авлага, тараах материал ингэж хэвнэж, боловсруулж ингэж
түгээд юм аа. Загвар extension буюу нэвтрүүлэх төвийг бид нэр газар тариалангийн төв бүсэд 5 аймагт байгуулад байна. За энэ нэвтрүүлэх төв маань ногоочдод үйлчлэх бага урын техникийн парктай, сургалт зөвлөгөө өгөх юм, сургалтын танхимтай, хажуудаа ургамал хамгааллын бодис нийлүүлэх юм дэлгүүртэй. Ер нь загвар байдлаараа яг сумын төвшөнд extension төв яаж ажиллах вэ гэсэн ийм одоо загварыг бид нэр байгуулж ажиллуулж байгаамаа. 2016 оноос хойш хэрэгжиж байгаа төслийн дөрвөн зорилтын хүрээнд бага талбайд ногоо тариалдаг тариаланчдад тулгамддаг асуудлууд болох хямд үнэтэй, орон нутгийн онцлогт дасан зохицсон сортын ногооны үрийн олдоц, тон төхөөрөмжүүдийн хангамжийг нэмэгдүүлж, үйлдвэрлэлийн болон ургамал хамгааллын талаарх зөвлөмж, сургалт явуулах, ногоочдын бүлэг хоршоолын чадварыг сайжруулахад энэхүү үйл ажиллагаа чиглэгдэж үйлдвэрлэлийг нэмэгдүүлээ зогсохгүй, бүтээгдэхүүний гарц, чанарыг нэмэгдүүлж, мөн хэрэглэгчдийн таашаалд нийцсэн ногоо худалдаанд гаргахад томоохон түлхэж болсон байна. Манай салбар холбоо маань хүнсний ногооны үрийн 95% хангадаг. Бид нар жилдээ 6-аас 7 тонн хүнсний ногооны үр үйлдвэрлэж Монгол улсын хэрэгцээг хангаж байна. Тэгээ манай Монголын хөдөө шинжилгээ холбоотой манай хамтран ажилласнаар манай гишүүд маань үрийн борлуулалтын асуудал бүрэн шийдэгдсэн. Энэ нь бол жилдээ бид нар Монгол ногоо төсөлтэй холбогдож гэрээ хийгээд тэрүүгээр урдчилгаа авч ургац сурвалтын үед 20% урдчилгаа ургац хураа дуусаад өгсөний дараа 40%, 100%-ийнхаа гэрээтэй ажиллаж байна. Ингээд бид бол жилдээ 8 тонн хүнсний ногооны үрээр хангадаг. Бидний бол манай салбар холбооны гишүүд маань банкнаас зээл авахгүйгээр одоо хүнсний ногооны үрээ Монгол ногоо төсөлтэй холбогдсоноор хүнсний ногооны үрийг бүрэн эргэлтэнд оруулсан. Монголын хөдөө шинжилгээний төлөө фермерүүдийн холбооны борноор дэх салбар нь 2015 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Манай холбооны дэргэд ногоочдод зөвлөх үйлчилгээ үзүүлдэг нэвтрүүлэх төв үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Хамгийн эхний ээлжинд ногоочдод төмс хүнсний ногооны ургалтаас хураалт хүртэлх бүх технологийн үйл ажиллагаануудад сургалтыг явуулна. За сургалтаас гадна ногоочдод ургамал хамгааллын бодис, бүх төрлийн бордоо, өсөлт идэвхжүүлэгч бодисууд гэх мэтчлэнгийн тариаланчид ногоочдод ямар хэрэгцээ шаардлагатай байна тэр бүгдийг Улаанбаатар хот руу одоо ийш тийшээгээ явж авахгүйгээр зах зээлийн үнээс хямдралтай үнээр үрийн дэлгүүрээр олгож байгаа. Эрдэс бордоо болон органик бордоонуудыг мөн борлууд нь Улаанбаатар хотод зарагдж байгаа үрийн дэлгүүрүүдийн үнээс доогуур үнээр буюу адилхан үнээр борлогдож байгаа учраас ногоочдод хүндрэл бэрхшээл үүсэхгүй. Хамгийн гол нь одоо мэргэжлийн хяналтын лабораториор баталгаажсан чанар сайтай ийм ургамал хамгааллын бодис бордоогоор үйлчилдэг юм аа. За манайх Сэвсүүл ногоо бүрд компани одоо энэ төрлийн ногоонуудыг одоо Монгол ногоо төслийн хүрээнд энэ төслөөс үрийг авч үржүүлээд нутагшуулаад одоо ургуулчлаа. Одоо энэс хойш бол ард түмэн бол энэ ногоонуудын үрийг бол одоо ногоочд бол Монгол ногоо төслөөс аваад ингээд тариалах боломжтой юм аа. Энэ үр нь бол одоо бас энэ нутагшчлаа Монголдо. Монгол орны хэмжээнд 1968 оноос 2019 оны хооронд нийт хүнсний ногооны 79 сорт нутагснаас 39 сортыг Монгол ногоо төслийн хүрээнд нутагшуулсан байна. Газар тариалангийн төв бүсүүдэд буюу Дархан аймгийн Орхон сум, Сэлэн аймгийн Мандал сум, Төв аймгийн Борнуур сум болон Төв аймгийн 100 мод хотод тариаланчдад шинэ мэдлэг мэдээлэл түгээх сургалтын төв, техник технологийн бааз бүхий загвар экстеншн төвүүд байгуулагдлаа. Тус төвөөр нийт 12 сумын 1000 гаруй тариаланч үйлдвэрлэж байна. Маркетинг. Хүнсний ногооны зах зээлийн таатай орчин бүрдэж тогтворцсноор ногоочдын өрхийн орлого нэмэгдэнэ. За манай маркетингийн бүрэлдэхүүн хэсэг нь Улаанбаатар хотын одоо төмс хүнсний ногооны голлох нийлүүлэлтийг хийдэг 4 аймаг байдаг. Дархан аймаг, Сэлэнг, Төв аймаг, Орхон гээд энэ 4 аймаг байдаг. За үүний 12 сумд одоо төмс хүнсний ногооны тариалан эрхэлдэг. Одоо ногоочдод одоо зах зээл дээр ногоогоо борлуулах зах зээлтэй холбогдоход нь дэмжлэг үзүүлдэг байгаа. За үндсэндээ бол сургалт
зөвлөх үйлчилгээ, за мөн үйл ажиллагааны дэмжлэгүүдийг бол үзүүлдэг. Зохион байгуулалтанд орсон ногоочид болон хувийн хвшлийн байгууллага хоорондын хамтын ажиллагаа, уялдаа холбоог сайжруулж, итгэлцэлд суурилсан тогтвортой харилцааг бүрдүүлснээр ногоочдын борлуулах ногооны үнийг бодиттой, тогтвортой болгоход энэхүү үйл ажиллагаа чиглэгдэнэ. Эдгээр дэмжлэг нь ногоочдын байгууллагуудад чиглэсэн технологи, маркетинг, бизнесийн удирдлага, зах зээлийн мэдээллийн сургалтууд болон зойр, дахин боловсруулах чиглэлийн санал санаачлагуудыг дэмжих, мөн хэрэглэгчдийн хүнсний ногооны хэрэглээг нэмэгдүүлэх төрөл бүрийн сургалт, сурчлагаанууд байх юм. За манай оршоо бол 2018 оны 4-р сард оршоодынхон үүсгэл санаачлагаар байгуулагдсан. Орон нутгад үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрлэгч оршоо аж ахуйн нэгжүүдийн үйлдвэрлэсэн хүнсний ногоог зах зээл дээр оновчтой борлуулах, хэрэглэгчдийн хүсэл таашаал нийцсэн бүтээгдэхүүнийг тасралтгүй нийлүүлэх, энэ нийлүүлэлт борлуулалтын тогтолцоог бий болгох шийдэх зорилготойгоор үйл ажиллагаа явуулж байгаамаа. Дундын оршоо маань Улаанбаатар хотод 1200 тонны хүчин чадалтай, өргүүртэй ийм зойртой. За тэндээ гишүүн оршоо аж ахуйн нэгжүүдийн хүнсний ногоог захиалга өгч тэндээс татан авалт хийгээд эндээсээ бол борлуулагч аж ахуйн нэгж компани тийм ээ, үндэсний сүлжээ, хүнсний дэлгүүр, супермаркет, нийтийн хоолны газрууд гэх мэт байгууллагуудад захиалгын дагуу түгэлт хийж үйлчилж байна. Бид нэр бас эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм тал дээр бол Монгол ногоо төслөөсөө дэмжлэг авсан. Хүнсний ногооны лаазлах, даршлах, иж бүрэн тоног төхөөрөмжтэй цехийг аваад үйл ажиллагааг эхлүүлээд явж байна. Зах зээлд жилийн 4 үйлрлийн тасралтгүй нийлүүлэлт хийхийн тулд хүнсний ногоог хадгалах сав шаардлагатай байсан. За тэгээд төслийн багийнханд бас хүсэлт гаргаад төслийн багийнхан маань бид бүхнийг дэмжиж байцаа хадгалдаг төмөр торон сэтг савыг 540 ширхгийг бол бид бүхэнд авч өгсөн. Тэгээ энэ савнда бид бүхэн бол сайхан байцаагаа хийгээд урт хугацаанд хадгалаад зах зээл дээр гаргах энэ хэрэглэгчдэд нийлүүлэх ийм боломж олцоо бүрдээд ажиллаж байна. 2017 оноос эхлэн Монгол ногоо төслийн хүрээнд сургалтанд сууснаар бид нар ногоо хатааж сурсан. Одоогоор хүрм анжин, хулуу, луун зэргийг зүгийн балтаа хатаагаад байна. Хоол хүнсэнд болохоор төмөс, байцаа, луун, сонгон, шар манжин, хүрм анжин гэдгийг холимог ногоор нэртэйгээр бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Монгол ногоо төсөл 2016 оноос эхэлж хэрэгжсэн. Энд 16 хүн ногооч нийлээд анх ногоочтой холбоо зохион байгуулсан. Одоо бол бид нэр 36 гишүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Мөн холбооныхоо дэргэд Улаанбаатар хөсөн дэвчих гэсэн борлуулалтын хоршоо байгуулад ажиллаж байгаа. Монгол улсын хэмжээнд зөвхөн шантын сортын луван хэрэгэлдэг. Энэ нь та бидний өдөр тутам хэрэгэлдэг лув юм. Төсөл хэрэгцснээр шүүсний гарт сайтай Навал F1 луванг шинээр туршиж үйлдвэрлэлд амжилттай нэвтрүүллээ. Энэ ажлын хүрээнд Сэлэн аймгийн Хушаад суманд энэхүү луванг тариалж 400-аас 500 тонныг хураан авч Vitafit компанид нийлүүлээд байна. Навал F1 лувангаар хүүхдийн шим тэжээлийн хэрэгцээг хангах цэвэр шүүс үйлдвэрлэх боломжтойгоос гадна ургацын гарц хамгийн өндөрт тооцогдож байна. Цаашдаа тус луванг хүнсний ногооны хэрэглээнд нэвтрүүлэх өргөн боломж байгааг онцолж байна. Ногоочид өөрсдийн тарьж ургуулсан төмс хүнсний ногоог зах зээлд борлуулах зорилгоор 7 сумын 120 гаруй тариаланчид нэгдэж борлуулалтын дундын хоршоо байгуулсан. Дундын хоршоо нь харилцагч байгууллагаас захиалгыг авна. Гишүүн ногоочдоос төмс хүнсний ногоог татан авч агуулгад нөөцөө бүрдүүлнэ. Харилцагч байгууллагуудаа захиалгын дагуу түгээл дээр хүргэж өгнө. Гарал үүсэл баталгаатай төмс хүнсний ногоогоор хэрэглэгчдэд үйлчилдэг. Үнийн хувьд харьцангуй тогтвортой, хямд учир хэрэглэгчдийн тааламжид нийцсэн. Монгол ногоогоор жилийн 4 үйлрлийн турш тасралтгүй хангах боломж бүрдсэн. Гэр хороололд ногоо тариалах хэрэглээг нэмэгдүүлнэ. Хотын болон хотын орчмын орлого багтаа өрхийн хүнсний ногооны үйлдвэрлэл хэрэглээг өрхийн хүнсний ногооны тариалтаар нэмэгдүүлнэ. Манай төрийн бас байгууллага 19 энэ жилд үйл ажиллагаа явуулахдаа өрхийн тариаланчтай ажиллаж ирсэн. Өрхийн тариаланчдын давуу тал нь хашаанда ажлын байртай байдаг. Хэрвээ ногоо тариалах юм бол тариалсан хүнсний ногооныхоо зардлыг хэмнэх замаар өрхийн орлогоо нэмэгдүүлэх, цаашдаа үе удмаараа хөдөлмөрч хүмүүжил төлөвшөх гээд олон талын ач холбогдолтой. Гэхдээ үүнд хамгийн хүндрэлтэй бэрхшээл нь усны асуудал байдаг.
Энэ төслөөр усны асуудлыг шийдэж өгснөөрөө эдгээр одоо бага талбайгаас их бүтээгдэхүүн авах, түүнийгээ хүнсэндээ хэрэглэх, илүү гарснаа зах зээлд гаргах, гэр хороолд амьдардаг айлууд хоорондоо танилцж баг болж ажилласнараа бие биенээсээ суралцах, цаашдаа дахин боловсруулах, бүтээгдэхүүн үйлдвэрлэж, жижиг үйлдвэрлэл эрхлэх гээд ийм ажлуудыг хийж байна. Загвар өрх нь болохоор яг гэр хороолд амьдардаг айл хашаанд юу хийж болох вэ? Яаж хашаанаас орлого олж болох вэ? Олсон орлогоо юунд зарцуулж болох вэ гэдгийг харуулж чадсан цэцэрлэгийн хөгтөө хоол тэжээлийн чанарыг сайжруулах, цэцэрлэгийн хөгтөө хоол тэжээлийн жор нормыг нэмэгдүүлэх хүүхдэд багаас нь экологийн газартай харьцах, ургамалтай харьцах, түүнийг хэрэглэхийн сургалт явуулснараа одоо хүүхдэд нөлөөлөхөөс гадна тухайн хүүхдийн хоол тэжээлийн чанарт өөрчлөлт оруулж чадаж байна. Их эцэгт нөлөөлөх сургалтуудыг бол явуулж ирсэн. Зөвхөн хүүхэд цэцэрлэг дээрээ чанартай хоол идэх биш, гэр орондоо бас чанартай шин тэжээлтэй хоолыг идэх, энэ шин тэжээлт хоолнд хэрэгэлдэг бүтээгдэхүүнээ өөрсдөө үйлдвэрлэх энэ арга замыг зааж өгч байгаа. Хөдөө орон нутгаас томоохон хотуудын гэр хороололд шилжин ирж суурших иргэдийн тоо нэмэгдсээр байгаа өнөө үед иргэдийн амжиргаа дээшлүүлэх амьдралын арга барилын нэг хэсэг нь хүнсний ногооны үйлдвэрлэл, хэрэглээ, зах зээлийн чиглэлээр мэдлэг олгох үйл ажиллагаа юм. Үүнийг гэр хороололд амьдардаг орлого багатай өрхийг гудамжаар нь зохион байгуулалтанд оруулж, орон нутаг, үр шим хүртэгчдийн оролцоотойгоор дундын ашиглалтын худаг, багаж, тоног төхөөрөмж, зарим өрхүүдийг зуны хүлэмжээр дэмжиж, сургалт мэдээлэлээр хангаж ажиллалаа. Нийслэл хотод маань болохоор олон төрлийн төсөл хөтөлбөрүүд бол хэрэгжиж эхэлсэн. Эндээс бол хамгийн үр дүнтэй төсөл маань Монгол ногоо төслийн одоо 3 дугаар бүрэлдэхүүн хэсэг буюу өрхийн амжиргаа доогоор байгаа улсуудыг хүнсний ногоогоор дэмжих гэсэн төсөл маань бол амжилттай хэрэгжиж эхэлж байна. Энэ төслийн гол онцлог нь бол тухайн дүүгийнхаа одоо гудамжийг сонгоод энэ гудамжиндаа одоо өрхийн эмзэг болон өрхийн амжиргаа доогоор байгаа улсуудад худаг усны асуудлыг шийдэж өгснөөрөө бол хамгийн үр дүнтэй болсон. Жишээ нь одоо нэг гудамжинд худаг гаргаад тухайн гудамж нь одоо 10-аас 23 өрхтэй өрх болгонд нь болохоор одоо усны шуудуу татаж өгч өрх болгон одоо өөрийн гэсэн хүлэмж хашаандаа одоо 200-аас 200 м2 ногоо тарж өгснөөрөө тухайн өрхийн амжиргааны төс нь нэмэгдсэн байгаа. Одоо айл өрх гудамжид үлгэр дуурайл болж одоо нийслэлийн одоо бусад үүргүүдэд өргөн хэрэгжүүлэхээр бол амжилттай хэрэгжиж байна. Монгол ногоо төслийн маань одоо хамт олон маш их зааж сургаж алхам тутамд хэлж ярьж өгч байгаа бид нэр нь. Тэгээ амьдрал ахад одоо маш нэмэртэй, нэгдүгээр хоёрт одоо тэгээд айгүй гоё эднэрийг хараад ингээ баясдаг ерөөсөө. Манай манжи одоо ийм том. Ястай гоё одоо ингээл их баястай байна ер нь эднэрийг хараад ингээд. Дуунах нэр ч одоо ганцаараа л зүтгэдэг байсан шүү дээ. Тэгэл яг хоо өстөө нэг газар хагалж өгсөн болоо тэгэл яад гэсэн. Манай хүүхдүүд одоо тэгэл услахаа гэж өглөө эрт тусалж услаад шал өөр болчихсон юм л хүмүүс чинь. Урам ороод одоо энэ манай том хүүхдүүд урдаас сүржиж туслаад бүгдөө жоохон мохнууд ч хүртэл шал өөр болчихж байгаа юм тий. Жоохнууд хүртэл тэгэл ийшээ чи нэг хамаагүй гүүж ордог болчихдөг юм л шүү дээ хүүхдүүд чинь нэг хэлээл яарал яг жимс юмсын өөрснөө юм өртөөд ирэхлээрээ цэцэрлэгийн сургууль хүмүүжүүлэгч багш нар маань цэцэрлэгийн хүүхдүүдтэйг ногоог яаж тарих вэ? Хавар тарьсан ногоогоо намар нь урагцаа хурааж авахдаа түүнийг яаж боловсруулж яаж бүтээгдэхүүн үйлдвэрлэх талаар хамтарч ажиллаж байна. Монгол ногоо төсөл тухайн үед хамрагдаж бид 8 нүрт төрлийн ногоо тариалж хүүхдийнхээ хоолны хэрэгцээг хангасан. Энэ жил бид дахиад уг төсөлдөө хамрагдаж хүүхдийнхээ ногооны хоолны хүнсний ногоог 12 нэр төрөл болж нэмэгдүүлэн дахин тариалж байна. Тариалсан ногооноос илүү их амин дэмтэй хоол хүнсээр хангах зорилттой ажиллаж байгаа. Сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын цэцэрлэгийн тоогооч нар буюу цэцэрлэгийн галтгоонд ажилладаг галтгооны үйл ажиллагаанд оролцдог тоогооч нар бол сургалт авсан. Энэ сургалт бол маш их үр дүнтэй өгөөжтэй сургалт байсан. Бид тэр сургалтанд сууснараа тухайн хоол хүнсний ногоог хүүхдэд өгөх ямар ач тустай амин дэмтэй гэдгийг маш их хүрээтэй мэдлэг орж авч бид нэр тэр сургалтаас сурсан зүйлээ хүүхдийнхээ хоол хүнсэнд хэрэгжүүлэн ажиллаж байна. Нийт 500 цэцэрлэгийн 800 орчим тоогооч багш ажиллажид хоол тэжээлийн сургалтыг явуулснаар цэцэрлэгийн хоолны жоор 4-өөс 5-аар нэмэгджээ. Нэг өрхийн хашаа 700 м2, дундаж талбай 120 м2, дундаж ургац 280 кг, Монгол хүний хүнсний ногооны жилийн дундаж хэрэглээ 73 кг, өрхийн хүнсний ногооны дундаж хэрэгцээ 292 кг,
Төслийн үр дүнд нийт 500 орчим мөрх, жилд 2 га орчим талбайд 40 тонн ногоо тариалж хүнсэндээ хэрэглэх болон худалдаалж өрхийн орлогоо нэмэгдүүлж байна. Хууль эрх зүй. Хүнсний ногооны салбарын бодлого эрх зүйн орчин сайжирна. Хүнсний ногооны салбарын эрх зүйн орчныг олон улсын сайн зарчим, гадаад орны туршлагад нийцүүлэн боловсронгуй болгох, төрийн албан хаагчдыг чадваржуулах, мэрэгшүүлэх ийм чиглэлээр энэ нь болохоор ихэвчлэн төрийн хууль тогтоомж бодлогыг хэрхэн өөрсдийн үйл ажиллагаанд хэрэгжүүлэх вэ гэдэг дээр тэднийг чадваржуулахад зориулагдсан сургалт сурчлагаа явуулахад чиглэж байгаа. Ногоочдыг хууль тогтоомжоор хүлээсэн үүргээ хэрхэн хэрэгжүүлэх тал дээр сургах, мэдлэгжүүлэх, туршилтын төслүүдийг хэрэгжүүлэхэд бол чиглэж байгаамаа. Хүнсний ногооны салбарын тармил үр сортын асуудал, эрх зүйн орчныг боловсронгуй болгох, органик хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих, хүнсний ногооны салбарт хүнсний аюулгүй байдлыг хангах, ургамал хамгааллын цогц аргыг хэрхэн хэрэгжүүлэх талаарх эрх зүйн орчныг боловсронгуй болгох. За энэ чиглэлээр төрийн албан хаагчдыг, ногоочдыг сургахад бол чиглэгдсэн ийм үндсэн үйл ажиллагаатай төслөө. Хүнсний ногооны сорт, сорилт, чанар сайтай үр үйлдвэрлэл, органик хүнс, хөдөө аж ахуй, ургамлын гаралтай хүнсний чанар, аюулгүй байдлын талаар холбогдох эрх зүйн орчныг олон улсын стандарт, зарчимд нийлүүлэн боловсронгуй болгоход дэмжлэг үзүүлнэ. Энэхүү шинжилэл нь нэг талаас хүнсний аюулгүй байдлыг сайжруулах, дотоодын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхэд томоохон хувь нэмэр болох төдийгүй Монгол улсын ургамлын гаралтай бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд гаргахад дэмжлэг болох юм. Ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах болон таримл ургамлын үр, сортын эрх зүйн сайжруулахад дэмжлэг үзүүлэх, ургамал хамгааллын цогц арга, зохистой дадлыг нэвтрүүлэх ба органик тариалан хөгжүүлэх ажлыг эрчимжүүлэх, туршилтын төслүүдийг хэрэгжүүлж ажиллана. Таримл ургамлын үр сортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл ба хуулийн төсөл боловсруулах явцад бол төслийн зүгээс техникийн тусалцаа үзүүлж хамтарч ажилласан байгаа. Хуулийн төслийн үр үйлдвэрлэл хэсэгт бол нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын төв офисын үрийн мэрэгчлэтнүүд Монгол улсад 4 удаа ирсэн боловсруулалтыг сайжруулахад бол дэмжиж ажилласан байгаа. Ургамлын шин сортыг хамгаалах олон улсын холбоо буюу ЮПО гэдэг байгууллага байгаа. За энэ байгууллагын 1991 оны конвенцэд сортын хамгааллын хэсэг маань бол нийцэж боловсруулсан. За ургамлын шин сортын хамгаалах тогтолцоо бол Монгол улсад бол байдаггүй. За энэ бол харьцангуй бол шинээр бол Монголд нэвтрүүлэхээр зорж байгаа юм шинэ тогтолцоо байна. За энийг нэвтрүүлснээр бол Монголд шинэ сорт бүтээхийг бол дэмжин, за хөрөнгө оруулалтыг татах бас боломж бүрдэх байгаа. За мөн олон улсад бүтээгдсэн шинэ сайжруулсан сортыг Монгол улс ашиглах бол боломж бүрдэх юм ач холбогдолтой байгаамаа. За хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын эрх зүйн орчныг дэмжих төсөлтэй бол 3 жил хамтарч ажиллаж байна. Энэ органик хүнсний тухай хууль, за тэгээд дагалдаж гарч байгаа дүрм журмыг боловсруулах, олон нийтийн хилцүүлэг зохион байгуулах. За энэ дээр бол хуульчдын тодорхой мэдлэгийг бичиг баримтууд шингээх энэ асуудал дээр бол маш их нэгт хамтран ажилласан байгаа. Одоо энэ төсөлтэй хамтарч ажиллаад хамгийн гол үр дүн гарсан асуудал бол юу байна вэ гэхээр энэ хамтын баталгаажуулалтын байгууллагыг бол тодорхой түвшинд төлөвшүүлж гаргах дээр бол энэ эрх зүйн орчныг сайжруулах төсөл маань маш сайн хамтарч ажилласан. Таримл ургамлын үр сортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын хурлаар хэлцэж байна. Монгол улсад анхудаа хүнсний ногооны үйлдвэрлэлд хөдөө аж ахуйн зохистой дадлыг нэвтрүүлэх, түүнийг баталгаажуулах үйл ажиллагаа эхэллээ. Монгол улсад анхны баталгаажсан органик хүнсний ногоо үйлдвэрлэгдэн зах зээлд нийлүүлэгдэж эхэллээ. Extension of storages and seedling nurseries is now allowing supply of vegetables for longer periods, replacing imports from China and other countries. Here we are talking about cabbages, onions, cucumber and tomatoes. And it's also very rewarding to observe positive side benefits, such as health benefits due to increased consumption of vegetables, but also the huge social dynamic established in the so-called model street. And this is definitely a lot for only one project. I hope the good result of the Veggie project will be further expanded and embedded into the vegetable production system of Mongolia. Ногоочдыг хоршоосон хэлбэрээр ингэж хамтарч кластер маягийн ийм хэлбэрт оруулж хөгжүүлэх энэ чиглэлээр борлуулалтаа хийх, за нэг хэсэг ногоо тарьдаг, нөгөө хэсэг нь арчилдаг, за дараагийн хэсэг нь бол ингээ борлуулалт хийх замаар энэ бол энэ төслийн үр дүн бол дөнгө хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам бол бас
маш одоо их өндрөөр үнэлж цаашдаа бас одоо олон жил хамтарч ажиллана гэсэн ийм бодлого төлөвлөлтөй байгаа гэдгийг хэлье. Энэ хүнсний ногооны салбарт буюу улс орны хэмжээнд тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлэх чиглэлээр хүнсний ногооны шинэ сортуудыг судлаж нутагшуулах, нутагсан сортын чанар сайтай үрээр хангах, үрийн аж ахуйн системийг бий болгох ажлуудыг хийж байна. За хөдөө орон нутагт ядуурлыг бууруулах, ажилгүйдлийг багасгах чиглэлээр хэрэгжиж буй төслүүдэд гендерийн тэгшэрхий оролцоо бол хамгийн чухал асуудал байдаг. Төслийн зүгээс зохион байгуулж байгаа сургалт болон ногоочдод үзүүлэх дэмжлэг тусалцаагаа ногоочдод хүргэх, ногоочдын бүлэг хоршоод байгуулах, тэрний удирдлагыг сонгоход энэ гендерийн тэгшэрхийн байдлыг хангах, ялангуяа эмэгтэйчүүдийн оролцоог энэ удирдлагын түвшинд оролцуулах талаар их анхаарч ажилладаг.